Монгол Улсын ерөнхий сайд жаргал тулгын Эрдэнэбат энэ сарын 12-ноос 14-ний өдрүүдэд бүгд найрамдах Хятад ард улсын төрийн зөвлөлийн сайд Ли Кючний урилгаар тус усад аль биесны айлчлал хийж 14-нөөс 15-ны өдрүүдэд болсон бүс ба зам олон улсын дээд түвшний чуулга уулзалтанд оролцоод ирлээ. Айлчлалын эхний өдөр Монгол Улсын ерөнхий сайд бүгд найрамдах Хятад ард улсын дарга Ши Жинпинг дараалгасны дараа тус улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Кючнтэй уулзсан юм. Энэ үеэр 5 толгойн ордод түшгэлсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх, нүүрснээс шингэн болон нийлэг хий гаргах, иж бүрэн төсөлд хамтарч ажиллах, хөлийн зарим бомбын хүчин чадлыг нэмэгдүүлж, олон улсын статустай болгох, Хятад Европыг холбосон нислэгт Монгол улсын агаарын орон зайг ашиглах, агаарын шинэ хаалга нээх, дэд бүтцийг сайжруулах, агаарын бохирлыг бууруулах зэрэг ажлуудыг хамтран хийх тухай хэлэлцэж шийдэлт хүрлээ. Ши Жинпинг дарга өөрөө хэлж байна. Би 2014 онд Монгол улсад айлчлаад хэлжээсэн шүү. Хоёр талтай харилцан ашигтай байх ёстой ч гэсэн энэ худалдаа хөрөнгө оруулалт эдийн засгийн хамтын ажиллагаа Монголын талд бүр илүү ач холбогдолтой, бүр илүү ашигтай байх ёстой. Өөрөөр хэлбэл Монголын талын эрх ашигыг түлхүү анхаарч харгалзаж үзэж байгаарэ гэдэг чиглэлийг өгсөн гэдгээ давтаж хэлээд энэ зарчим дээр улс хурлын хамтын ажиллагаа хөгжинө. Нэгдүгээр, хоёрдугаар Монгол улс Хятад улсын хоорондын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа зөвхөн хоёр талын харилцан сонирхол дээр явна. Монголын тал ийм талын хамтын ажиллагаа өрнүүлэхгүй гэвэл Хятадын тал энэ хамтын ажиллагааг өрнүүлэхгүй. Ийм юм зарахгүй гэвэл зарахгүй. Ийм юмд хөрөнгө оруулалт хийлэхгүй гэвэл хийлэхгүй. Өөрөөр хэлбэл Монголын тал яг юу сонирхоод байна, юу зармаар байна тэр бүгдийгээ бидэнд хэлээ. Тэрнтэй чинь хамтарч ажиллахад бэлэн байна гэж байна. Энэ удаагийн айлчлалын үеэр зурсан хамтын ажиллагааны санамж бичгүүд дэд бүтэц зам тээврийн салбарыг хөгжүүлэхэд голчлон чиглэж байна. Хамгийн гол нь удаан хугацаанд гацаатай байсан томоохон төслүүдэд хөдөлгөх шаардлагатай байгааг хоёр тал онцолж байна. Хоёр улсын ерөнхий сайдуудын хийсэн албан ёсны хэлэлцээрийн дараа 21 чиглэлээр хамтран ажиллах харилцан ойлголцлын санамж бичигт гарын үсэг зурсан юм. Монгол улсад шинжилгээ ухааны парк байгуулж хөгжүүлэх, инновацийн хөгжилд хамтарсан технологи дамжуулах төв, инкубатор төв байгуулах асуудлаар бид хамтын ажиллагааны санамж бичигт гарын үсэг зурлаа. Цаашдаа бас Монгол улсын залуу эрдэмтэн судлаачдыг Хятад улсад мэргэжил дэвшлүүлэх шинжилгээ ухааны байгууллагуудад урт богино хугацаагаар одоо шинжилгээ ухааны салбарт ажиллуулахад энэхүү гэрээнд бас тусгагдж байгаамаа. Тэгээ энэ бол бас Хятад улсын шинжилгээ ухааны салбар, манай Монгол улсын шинжилгээ ухааны салбарын хөгжилд ихээхэн хувь нэмэр болно гэдэгт огт эргэлзэхгүй байгаа. Энэ бол одоо том дэвшил. Манай Монгол улсад шинжилгээ ухааны паркийг хөгжүүлэх, инкубатор төв байгуулах, технологи дамжуулах төв гэх мэтчлэн олон одоо чиглэлээр хамтын ажиллагаанд нэлээд одоо бодит тусдаа дэмжлэг болох юм аа. Мөчний яам China Data Group хоёрын хооронд Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулах, түүний эсрэг авах арга хэмжээний талаар цогц судалгаа шийдэл явуулах тийм гэрээнд гар үсэх сурлаа. За энэ гол нь бол та бүхэн сайн мэдж байгаа өнгөрсөн жил гэр хорооллын айл өрхүүдийн шөнийн хэрэгсэл цахилгааныг тэглэх тийм шийдвэр гарсан. За үүнтэй уялдуулаад цахилгаан шугамшүүлжийг өргөх их чухал ажил байгаа. За тэгэхээр нөгөө нэг асуудал нь болохоор цахилгаан халаагуураас гадна утаагүй төлж хэрэгжих ёстой. Тэгэхээр одоо энэ дата группийн ажлын хүрээнд бол цахилгаан шугамшүүлжийг хэрхэн өргөдөхгүй. За ер нь ихэдээ тэр утаагүй төлшийг яаж бий болгох вэ гэдэг энийг бол ингээд цогц хэмжээнд нь судалж хийж хэрэгжүүлэх энэ чиглэлийн судалгааг эхэлж явуулъя, дараа нь хийж хэрэгжүүлэх ажилд нь шилжүүлъя гэсэн ийм утгатай гар үсэг зурсан байна. Компани Өвөр Монголын эрчим хүчний олон улсын харилцаа хариуцсан компанитай оюутлогоо эрчим хүчний импортын гэрээг хийж сая гар үсэг зурлаа. За энэгээр бол одоо оюутлогоо маань Хятадаас сүүлийн одоо 4 жил эрчим хүчийг импортоор авахар ийм нөхцөл байдал бол үүсэж байгаа. За манай компани бол энэ эрчим хүчний импортын гэрээг нь хариуцж хийж байгаа төрийн өмчт төвцөд компани. За сая гэрээ илчлийн явцд бол үнийн хувьд нэлээд агцтай дүн гарсан. Бид нэг жилийн нүгээр өмнө хийжсэн гэрээнээс 3 сая доллар орчим үнийн дүн бууруулж чадсан байгаа. За Хятадын талд байгаа шугамын алдагдал, за хоёр талд хариуцж байгаа шугамынхаа эзэмшлийн зааг бол акт зурж бас баталгаажуулсан. Хятадын одоо хамгийн сүүлийн үеийн одоо технологитой тийм хамгийн өртөг баг зардлагтай одоо амны орон сууцны үйлдвэр оруулах. Тэгээ юм болж байгаа. Энэ бол 1 м квадрат ойролцоогоор 1 сая төгрөгөөс л доош буулахаар юм гэж байна. Жилдээ 1 сая одоо хавтгад 400 м квадрат талбайд одоо орон сууц барина гэсэн ийм зорилготой ийм үйлдвэр оруулах асуудыг Хятадын Жүнмин гэж компанитай байгуулж байна. Твшийн говьд баригдах цахилгаан станцын одоо хөрөнгө оруулагч
компаниудын хооронд хамтарч ажиллах, хөрөнгө оруулах тухай гэрээнд бас гарын үсэг зурлаа. Энэ нь бол бас одоо Монгол Улсын дотоод эрчим хүчний системд дэмжлэг үзүүлэх төдийгүй бас цаашлаад одоо бас энэ хөрөнгө үүсгэн дээр суурилсан томоохон хүчин чадлын одоо экспортын чиглэлийн станцаар цаашаа эрчим хүчийг экспортлох энэ чиглэлд бол бас үндсэн тавьж байна гэж үзэж байна. Энэ төсөл хэрэгжснээр бол манай улсад сүүлийн 30 жил хэрэгжээгүй том төсөл хэрэгжих ийм боломж бүрдэж байгаа. Манай төслийн хүчин чадал бол 600 мегаваттын хүчин чадалтай. Говийн яг энэ нөхцөл таарсан агаарын хөргөлттэй ийм станц байх юм. Нийт хөрөнгө оруулалт бол ойролцоогоор 1.1 тэрбум буюу мега төсөл хэрэгжих ийм боломж бүрдэж байна. Өнөөдрөөс эхэлж. Эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх үүднээс хөлийн нэвтрүүлэлт, бомбын дэд бүтцийг шинжлэхэд зориулсан 350 сая юан мөн хөгжил бүтээн байгуулалтаа зарцуулах 2 тэрбум юаны буцалтгүй тусламжийг олгохоор болсон юм а. За ямар ч байсан нэг тэрбум долларын хөнгөлөлттэй зээл хүссэн 200 сая доллар манайх ашигласан 800 сая доллар одоо хэрвээ богино хугацаанд хэрэгжүүлэх юм цаашдаа бол зээл тусламж боломжийн талаар шийдвэр дарга ярьсан. За дээр нь бол ойрын 3 жилд энэ 3 жилд 2 тэрбум юаны буцалтгүй тусламж үзүүлэхээ ингэж амласан. Тэгээд хамгийн гол нь улс орн маань урд өмнө ярьж байсан зүйлүүдээ яг хэрэгжүүлж явах нь их чухал юм бол гэж надад сэтгэл төрсөн. Монгол банк Хятадын ардын банк хооронд байгуулсан swap хэлцээрийг сунгах асуудлыг бол шийдвэрлсэн гэдгээ бас дахин нотолсон. Мөн Монгол улсад одоо өмнө олгосон 350 сая юаны буцалтгүй тусламжийн төслүүд хэрэгжиж дуусны дараагаар одоо ийм 2 тэрбум юаны буцалтгүй тусламж өгөхөд бэлэн байгаагаа илэрхийлсэн. Гэхдээ зөвхөн мөнгөөр биш, сайн туршлагаасаа хуваалцъя. Тухайлбал Бугатхот 3 жилийн дотор 100 мянган айлын орон сууц барьсан. Үүнийг нийслэл Улаанбаатар хотод хэрэгжүүлэх боломжоор хамтрая гэсэн саналыг ч хэлж байлаа. За Лигчан одоо ерөнхий сайтын хэлцээр үеэр бол гэр хорооллын хөгжүүлэх, гэр хорооллын дэд бүтц, гэр хорооллыг барилгажуулах асуудлын талаар их тодорхой ярьж, ялангуяа Бугат хот бол нэг 100 мянган айлыг орон сууцчулсан тэр хөтөлбөрөө туршлага одоо тавагдаад нэвтрүүлдэг. За бидний одоо тэр туршлага бол үнэхээр шинжилгээ ухааны үндсээр суурилж утаагүй болгосон чиглэлээр нэлээд ярилээ. Дүүнчлэн хоёр улсын хооронд чөлөөт худалдааны хилэлцээр байгуулах боломжийн талаар хамтарсан судалгааг эхлүүлэх, махан бүтээгдэхүүн дамжуулах, тээвэрлэх үеийн 20 цэр хяналтын тухай Монгол улсын мэргэжлийн хяналтын ерөнхий газар болон бүгд найрамдагтаар дуулсан чанарын хяналт шалгалт 20 цэрийн ерөнхий газар хооронд ч хамтран ажиллахаар болсон юм. Дэвшүүлсэн тодорхой асуудлуудын хувьд хятадын тал маш тодорхой хариунуудыг өгж байна. Жишээ нь бид 3 дахь оронд бүтээгдэхүүнээ гаргах гэхлээр хятадын нутгаар дамжиж гарахад хүндрэлтэй байна гэдэг асуудал тавьсан. Тухайлбал махан бүтээгдэхүүн. Тэгээ өнөөдөр мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дарга Цагаанхүү хятадын 20 цэрийн албаны дарга 2 гэрээнд гарын үсэг зураад 2 улсын нутаг дэвсгэрээр дамжих махан бүтээгдэхүүнийг транзит тээвэрлэх 20 цэрийн дэглэмийн гэрээгээ тохирчлаа. Жишээ нь за бомбын тогтчлт дэд үтц хөгжихгүй Монголын талаас хөгжил муутай байгаа учраас худалдаа хийхэд хүндрэлтэй байна гэдэг асуудлыг хятадын тал ойлгож байна. Тийм учраас хятадын засгийн газрын буцалтгүй тусламжаар 350 сая юаны буцалтгүй тусламжаар Монголын бомбуудын дэд үтцийг шинчилъя, янзлъя гэдэг дээр тохирлоо. За Ши Жинпин дарга өнөөдөр бас нэг шинэ мэдээ бидэнд хүргэж байна. 2018-19 онд бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газар Монголын ард түмэнд 2 тэрбум юаны хэмжээтэй буцалтгүй тусламжийг олгоно. Ямар салбарт авах уу, юун дээр авч ашиглах уу гэдгээ одоо бидэнд хэлээ. Бид энэ ажлыг урагшлуулъя гэж байна. За Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэт Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин олон улсын валютын сангийн ерөнхийлөгч Кристиан Лагард нартай ажил хэргийн уулзалт хийсэн. Мөн Туркийн ерөнхийлөгч Эрдоган, бүгд найрамдах Филиппин улсын ерөнхийлөгч Родриго Дуэрто нарт бараалхан, Мянмарын холбооны бүгд найрамдах улсын төрийн зөвлөх Ан Сан Су Чи, бүгд найрамдах Фош улсын ерөнхий сайд Бето Шедло, Камбожийн Вант улсын ерөнхий сайд Хун Сен нартай уулзалт хийн хамтын ажиллагаагаа хэрхэн тэлэх боломжийн талаар ярилцсан юм.
найрамдах Хятад ард улсын дарга Си Цзиньпин 2013 онд Төв Азийн орнуудад айлчилж явах үеэрээ торгоны замын эдийн засгийн бүс байгуулах тухай санаачлагыг гаргаж байсан. Тэгвэл энэхүү санаачлагын хүрээнд өнөөдөр бүс ба зам олон улсын хамтын ажиллагааны дээд түвшний чуулга уулзалт эхэлж байна. 30 орчим орны төр засгийн тэргүүн нэгдсэн үндэсний байгууллага Дэлхийн банк олон улсын валютын сангийн удирдлагууд ирж оролцсон бүс ба зам олон улсын хамтын ажиллагааны дээд түвшний чуулга уулзалт 2 өдөр үргэлжилсэн. Бүгд найрамдах Хятад ард улсын дарга Ши Цзиньпин торгоны замын эдийн засгийн бүс байгуулах санаачлагыг 2013 он Төв Азийн орнуудад айлчлах үеэрээ гаргаж байсан. Бүс ба замын бүтээн байгуулалт нь хамтдаа хэлэлцэн, хамтдаа бүтээж, хамтдаа үр ашгийг нь хүртэх зарчмыг тууштай баримтлахад чиглэгдсэн. Бүс ба замын дагуух орнуудын хөгжлийн стратегийг уялдуулах системтэй үйл явц юм а. Хамгийн гол нь хамтран ажиллахад нээлттэй байх зарчмыг баримтлана гэж үзэж байна. Өөрөөр хэлбэл энэхүү санаачлах нь инх тайвны хамтын ажиллагаа нээлттэй, хүртээмжтэй байдал, харилцан суралцах, харилцан ашигтай, хамтдаа хожих үзэл санаан дээр тулгуурласнараа онцлог. Түүнчлэн Хятадын тал бүс ба замын агуулга нь нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамбле, аюулгүй зөвлөл, ЮНЕСКО, АПЕК, АСЕМ, их МИКОны дэд бүсийн хамтын ажиллагаа зэрэг байгууллагын шийдвэр баримт бичгүүдэд тусгагдсныг дурдж байлаа. Орос Хятад хоёрын хооронд хамгийн дөд худалдаа хийх зангилаа бүс бол үнэхээр манай газар нутаг байгаа. Угаасаа дээр үед цайны зам гэж байхад бид нар л Хяагтыг жижиг хот гэж бодоод байдаг болохоос биш. Цайны зам хөгжиж явах үед Хяагт гэж тэр жижигхэн хотоос 17-8 саятан Оросын саятан төрж Петербург руу шилжиж амьдарсан байдаг байхгүй. Тэгэхээр тэнд 100-200 хүн байсан уу? Тэрнээс 17-8 саятан төрж исэн гэхлээр тэр худалдааны ямар том зангилаа байсан бэ? Тэгээ энэ шинээр энэ төрлөг бий болж байхад энэ боломжийг л бид нар хатгаж авах хэрэгтэй л дээ. Бүгд найрамдах Хятад ард улсын дарга Ши Цзиньпин чуулганы үеэр хэлсэн үгэндээ Монгол улсын хөгжлийн зам хөтөлбөр нь бүс ба зам бодлоготой унигт уялдаж байгаа. Дээрэс нь Монгол улс хөгжлийн гол шугам дээр оршиж байгаагаараа онцлог юм гэдгийг хэлсэн байгаа. Дээрэс нь нийт чуулганд оролцогчдын хувьд Монгол улсын 13 дугаар зууны үед нээсэн торгоны зам нь ийхүү шинэ хөгжлийн зам болж байгаа гэдгийг тодтогсноороо онцлог юм. Ерөнхий сайдын ажлал улс орны эдийн засгт өргөгөөж өгөх олон чухал асуудлыг шийдвэрлсэн. Удаан хугацаанд хүлээгдсэн ажлуудыг урагшлуулах, шийдэлд хүргэсэн томоохон айлчлал болсныг хэлж байна. Ерөнхий сайдын Хятадд хийсэн айлчлал маш амжилттай боллоо. Ерөнхий сайд Хятадд бол 2 хоногийн айлчлал хийсэн байгаа. Энэ үеэр бүгд найрамд Хятад ард улсын дарга Ши Цзиньпинд бараалхаад Хятад ард улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ликучантай аль биесний хэлэлцээ хийсэн. Хэлэлцээний дараагаар бол 21 баримт бичигт гарын үсэг дурах ёслолын арга хэмжээ болсон байгаа. Энэ үеэр бол хамгийн гол нь Монгол улсын хөгжлийн зам гэдэг хөтөлбөр. Тэгээ Хятадын энэ бүс ба зам гэж байгаа санаачлагыг уялдуулах тухай санамж бичгийг 2 улсын гадаад харилцааны яам хооронд байгуулсан байгаа. Энэ санамж бичиг нь бол манай хоёр талын хамтын ажиллагааг ер нь ирээдүйд аль чиглэлээр хөгжүүлэх үү, тэгээ ямар хөө төслүүд хэрэгжүүлэх үү. Энэ санамж бичгийн хүрээнд бол манай тэр 5 толгой төсөл, шивээ овоогийн уурхайд төшөглөн барих цахилгаан станцууд гэх мэт энэ хоёр орны хооронд яригддаг томоохон төслүүдийн асуудлыг бол тусгасан юм чухал санамж бичиг болсон байгаа. Мөн хоёр орны хоорондын хүмүүнлэгийн солилцооны тухай санамж бичиг гэдэг бас санамж бичгийг хоёр улсын гадаад харилцааны яамд хооронд байгуулсан байгаа. Бид мөн худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаагаа идэвхжүүлэх зорилгоор мах болон малын гаралтай бүтээгдэхүүнийг Хятадын зах зээл рүү гаргах, Хятадын зах зээлээр Хятадын газар нутгаар дамжуулаад 3 дахь орнуудын зах зээл рүү гаргах талаар бас их ярилцдаг. Энэ айлчлалын хүрээнд бол бид нар манай холбогдох байгууллагууд махан бүтээгдэхүүнийг Хятадын газар нутгаар дамжуулан тээвэрлэх тухай 20 цээрийн асуудал арах юм 2 санамж бичиг байгуулсан байгаа. Тээвэрлэлтэй холбоотой бас нэгэн чухал баримт бичиг болон яриа хэлэлцээ юу вэ гэхлээр гашуун сухатдах бомбын ажиллах цагийг 12 цаг байсныг нь 16 цаг хүртэл сунгахаар ингэж ярилцсан байгаа. Талын зам гэж яг юу юм бэ? Ямар хөтөлбөр байгаа юм бэ гэхлээр зэрэг өнөөдрийг хүртэл бол цаасан дээр буучсан тодорхой төсөл байхгүйсэн л. Тийм учраас манай засгийн газар энийг ярьж хэлэлцээд энэ хөгжлийн зам гэж нэрлэе. Энэ хөгжлийн зам гэдэг маань эндээ юу багтаага юм бэ гэхлээр энэ бол зөвхөн зам биш. Энэ зөвхөн нэг агаарын шугам, нэг нефтийн хоолой биш. Ерөөсөө манай улсын хөгжлийг чиглүүлэх бүх төрлийн төсөл хөтөлбөрүүд. Энд бол
үйлдвэр, аж ахуйн газар, нийгэм, соёл бүх нийгмийн бүх хүрээг хамарсан. Тэгээд дээрээс нь дэд бүтц уул уурхайгаа одоо хамруулсан ийм хөгжлийн одоо концепц гаргаж энэ зорилтоо Хятадын бүс ба зам энэ хөтөлбөрт одоо Оросын холбооны улсаас дэвшүүлж байгаа Евразийн эдийн засгийн холбоотойгоо уялдуулж энэ эдийн засгийн коридорыг иж бүрнээр нь одоо ингэж хөгжүүлэх энэ зорилтын хүрээнд хөгжлийн зам гэж бид нэр зорилт хөтөлбөрийнхөө нэрийг өөрчлөөд уялдуулах талаар бол энэ төсөл хөтөлбөрөөр уялдуулахаар сая ярьж сурлаа бид нар. Бүс ба зам олон улсын хамтын ажиллагааны дээд түвшний чуулга уулзалтын үеэр Монгол улсын ерөнхий сайд манай улсын төсөл хөтөлбөрүүдэд хамтран ажиллахыг чуулганд оролцогч бүс нутгийн засгийн газрууд байгууллага компаниудад уриалсан юм. Ийхүү хөгжлийн зүг хамтдаа харж хамтдаа зүтгэх харилцан итгэлцэл хүндлэл дээр тогтсон бүс ба зам олон улсын дээд түвшний чуулга уулзалт болоод Монгол улсын ерөнхий сайдын бүгд найрамдах Хятад ард улсад хийсэн айлчлал амжилттай боллоо.